Сайн байна уу? Миний YouTube-ны сувг тав тамирл. Миний нэрийг Намука гэдэг. Би Ангахайн сургуульд 4-р курс сурдаг. Өнөөдөр гэр бүлээрээ New Jersey мужид байдаг aquarium-ыг үзэх гэж явж байна. Энэ aquarium-ны онцлог бол Америкийн зүүн эрэгтэй хамгийн их акулны цуглуулгатай. Бас Америкт ганцхан энэ aquarium-д алхан толготой акул байдаг. Энэ танкинд яагаад гэлгорууд, хөвөнцөр, сав байгаа гэж бол байгальд хаягдхаараа бүр 400 жил өнгөрж иж дуусдаг. Энэ Shark Bridge бол яг акулны танкын дээр баригдсан. Тийм болохоор энэ гүүрээр алхвал хүмүүс сэлж байгаа акулнуудыг яг дээрээс нь харах боломжтой. Анх ирээд би энэ амтныг чихмэл гэж бодсон. Гэхдээ аквариума үзэж дуусаад гарах гэтэл энэ бол хөдөлж ившээгээд тэгээ буцаад чихмэл юм шиг болсон. За бид нэр буудалтай ирлээ. Өрөөндөө хоолоо иччихэд хоолоо шингэнгээ орчинтойгоо танилцахаар гарлаа. Энэ музейгийн уртлын шат бол Rocky кинонд дэр гардаг алтартай шат. Музейгийн эхлэл 1876 онд тавигдаад 1928 онд одоо яг энэ харагдж байгаа ашраа болсон.
Thank you.